Тээрийн сүлжээнд хэрхэн холбогдох шийдэх ажлын хэсэг улсын хурлын 11 гишүүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Ажлын хэсгийн ахлагчийн хийж байгаагаар Евразийн хурай замаар холбох төмөр замын сүлжээнд манай улс нэгдснээр дотоод дах бараа бүтээгдэхүүн хямдрах, цаашлаад бүснөтийн бараа эргэлзээ үнэ төлөвлөх нэ. Энэ асуудлыг шийдвэрлэснээр бүснөтэг Европ, Аз тивийн хооронд дамжин өнгөрөх тээврийн хэмжээ нэмэгдэх, тээврийн хугацаа хэмнэх, тээврийн зардлыг бууруулах, худалдааны бараа эргэлтийг хурдасгах, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, бүс нутгуудын хамт ажиллагаа улам бүр өргөжмө бэхжих, амжилтын өртөг буурч иргэдийн амжилгааны төвсөн дээшлэх давуу талтай. Орсын албаны улсын Алтай, Сибирь, Аз орнууд Монгол улс, бүгд найрамд гарсан Солонгос улс, Япон төв болон зүүн хойд хятадыг холбосон тээврийн сүлжээг өргөжүүлэх асар том орон зай манай улсад байна. Газар зүйн байршлаа ашиглан Евразийн тээвэр бараа эргэлтнээс манай улс жилдээ 10-100 сая тонн тачаа тээвэрлэх боломжтой. Энэ орчинд бүрдүүлэх ин тулд Хятад, Орос хоёр хөрштэйгөө төмөр замаар холбогдож, бүс нутгийн тээврийн бүтцийг байгуулах шаардлага байгаа гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байна.